Тийм. Энэ хуулийг хилч хэсгийг дэмжихгүй байгаа. Боловсрол соёлын шинжлэх ухааны спортын байнгын хорооны даргын хувьд хилж байна. Мөн бас мэрэгжлийн байнгын хорооны байр суурь, гишүүдийн байр суурь бол бас дийлэнхэнд юм байгаа гэдгийг илэрхийлье. Мэрэгжлийн боловсролыг 2012 онд хөдлөм нийгэм хамгааллын яамд өгөөд 9 жил болсны үр дүнг бид нэр одоо сая энэ даваасрын гишүүнээс ахуулаад ярьж штэ. Тэр боловсролыг хийнэ гэдэг бол халамжийн хөдөлмөрийн яамны ажил бол биш ээ. Хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлээ хөдөлмөрийн яамаа. Тэр ажиллаа хий. Энэ 9 жилийн хугацаанд хэд хэдэн алдаа гарсан ба. Боловсролын тухай хууль заасан боловсролын шатал бол ерөнхий боловсролын сургууль болон дээд боловсролын агуулгын залгамж холбоо алдагдсан. Одоо төгссөн хүүхдүүд 6 сар хүлээжээж эхлэлтийн эрхийг шалгалтаа өгдөг. Мэргэжлийн боловсролын сургуулийн ерөнхий эрдмийн сургуулийн багшийн мэргэжлийн хөгжлийн асуудал бүрхэг. Арахгүй шүү дээ хэн хариуцж байгаа тодорхой бос юм чинь. Дараачийн асуудал сурагчдын дараагийн төвчний сургуульд эсэж орох тухай асуудал. Өөрөөр хэлбэл энэ хүүхдүүд мэрэгжлийн боловсролын сургуулийн одоогийн 9 жилийн системээр явсны дараа 9 жил энэ яамд явсны дараа юу болсон бэ гэхээр энэ хүүхдүүд дээд боловсролд эзэмшиж явах боломжгүй болсон. Тийм энэ хүн бас мэрэгжлийн одоо энэ ажлаа хийгээ явах нь зөв. Гэхдээ хүн бас хөгжиж дэвших хэрэгтэй. Хүсвэл дээшээ явдаг боломжтой байх ёстой. Гэтэл энэ нь бас хаагдсан асуудал гарч ирдэг. Мэргэжлийн боловсролын сургалтын чанар тэр дундаа техникийн боловсрол хангалтгүй байгаа гэсэн үнэлгээг бол сая өгсөн. Судалгаа хийсэн байна лээ боловсролын яамныхан үнэлгээ гаргасан. Энийг энэ боловсрол гэдэг юм чинь өөрөө тусдаа мэргэжлийн хүмүүсийн хийдэг л ажил шүү дээ. Тэгэхээр энэ мэргэжлийн салбарын ямыг мэргэжлийн байгууллагууд нь хийгээд мэргэжлийн бодлогоор аваад явъя. Ганбаатар гишүүний хэлж байгаа үнэн энэ чанар чанасаа засаглалтай холбоотой асуудлыг нь энэ одоо боловсролынхаа асуудлаас нь харж ягаад шийдэд авч гарах ёстой байхгүй бид нэр. Хоёр яамны дунд байгаад байгаа болохоор энэ нэг юм утгагүй байдал руу орчиход байна. Боловсролын асуудал түрүүн манай Баатар үлэг гишүүн хэлж ийн лээ. Тэр жигтэй боловсролын тухай асуудал орж ирж байгаа. Энд хөдөлмөрийн яамд энд яг ямар хамаатай юм. Энд боловсролын яам энийг өөрөө хийгээ явах ёстой шүү дээ. Тэгэхээр би энийг дэмжихгүй байна. Эргээд одоо засгийн газраас хоёр яам хамтраад оруулж ирээд нийгмийн бодлогын байнгын хороо боловсрол соёлын шинжлэх ухааны спортын байнгын хороо хамтарч хилэлцээд хилцгэсгээ шийдээд ингээд цаашаа урагшлаад хамтын ажлын хэсгээр энэ ажлыг авчих ёстой гэсэн ийм байр суурьтай байгаа гишүүдийг эсрэг санал өгөхийг хүсэж байна. Баярлалаа.